Сайн байцгаана үзэгчдээ гэгээн сайхан өглөөний мэндийг хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монголын волейболын холбооны залуучдын холбооны тэргүүн медальд хүрэх зам компани захирал Отхон Баяр хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд хүргэе. Нийт үзэгчдээ бас өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монголд энэ волейболын холбоо одоо хоёр байдаг гэсэн тий. Танай холбооны одоо үйл ажиллагааг бас сонирхож байна л да тий. Үйл ажиллагаа хаашаа ямар чиглэлтэй байдгийг тий. Тэр талаараа танилцуулаач. Ямар үйл ажиллагаа явуулдаг. За манай Монголын волейболын залуучдын холбоо маань одоо байгуулагдаад 2019 он 5 дахь жилдээ болох гэж байна. За хоёр волейболын холбоо гэдэг маань бол яг хуу нийгэм дэвшлэх төрийн бас байгууллага маань одоо би тэр тусмаа одоо биеийн тамирын спортын тухай хуулинд зааснаар бол биеийн тамирын одоо тэ хөгжүүлэх бүхий л одоо төрийн бас байгууллагууд бол нээлттэй байдаг. А гэхдээ бодлого чиглэл нь бол тийм харьцсан зүйл байхгүй тийм ээ. Одоо ашигын бус нийгмийн одоо эрүүл одоо бие биелдэр тийм ээ нийтийн биеийн тамирын спортыг хөгжүүлэх одоо ийм зорилгоор эвлэлд нэгдэх юм бол тийм ээ энэ спортын үйл ажиллагаа маань бол одоо зөв Улаанбаатар сая 500 мянган хүнтэй газар бол аль болох нэгдээд хамтраад маш олон хүнд одоо спортыг түгээгээд энэ спортыг сурчлаад энэ спортороо дамжуулж одоо энэ спортод дуртай хүмүүсийг бие биелдэр чирэгжилтийн асуудлыг ингээд хамтдаа сайхан шийдээд хамт олонны урамсгал волейбол спортыг төвөнд илэрхийлэх ажилд бол бид нар хамтдаа адилхан үр хүлээгээ явж байгаа гэж манай холбооны хувьд бол боддог. За манай холбоо маань бол одоо яг одоо масс руу чиглэсэн, олон нийт рүүгээ чиглэсэн, маш их одоо сонирхогчд руу чиглэсэн, волейбол спортын сургалт руу чиглэсэн, волейбол спортыг зөв сурах одоо энэ волейболын спортыг яг одоо зөв мэдлэгтэй болж мэдлэгээр тоглох, ур чадвараар тоглох ийм зүйлс рүү бол бид нэр хоёулыг талаас бол одоо 2019 онд бол медальд хүрэх зам 2 гэдэг төслийг хэрэгжүүлж байгаа. За өмнө нь бол бид медальд хүрэх зам гэдэг анх төслийг 2014 оны 7 сарын 1-ээс ахуулаад волейболын одоо спорт дуртай хүмүүст бол сургалт анхан шатны, дунд шатны, за дээрээс насан туршидийн гэсэн ажилтаа албаа агчид одоо энэ спортоор хичээлэх боломжийг бүрдүүлсэн юм ангиудыг анхдагч нь болж нээж байлаа. Тэгээ өнөөдөр бол Ховд аймагт мөн одоо удахгүй Дархан аймагт салбараа нэг гэж байна. За Улаанбаатар хотод одоо 19 оноос хойш 2-3 салбар бол байршлуудын хувьд бол бүсүүдэд бол байгуулж байна. За энэ маань эргээгээд нөгөө одоо хотын төвжирэл бүглэрэлтэй холбоотой, дээрээс нь орчин мөн одоо сургалтын хөтөлбөрүүтэй холбоотой мөн одоо манад ажиллаж байгаа багш дасгалжуулагчид маань ч гэсэн одоо энэ одоо манай чиглэлээр системээр явах юм боломж бүр нэгдсэн учраас бид нар бол салбараа бол нэгээд явж байгаа. Тэр сургалтыг бас ярьж байна тий. Тэгэхээр одоо волейболыг бол яг би бол бүр нарийн ширээнээр ингээд сураагүй хэрнээ ингээд хүмүүсийг харж байгаа л ороод ингээд тоглоод нэгдэг юм гэдэг ойлгодог ч тийм үү тий. Ер нь хүн бүхэн л яг нэг тийм багш гээд харж зүйл байхгүйгээр яг 10 жилийн байхдаа биеийн тамирын багшаас тодорхой хэмжээний ойлголт авч чаддаг. Ялангуяа танаа одоо холбооны ингээд сургалт тий. Бусад төрлийн сургалтуудаас ер нь ямар ялгаатай байдгийг тий. За манай сургалтын гол одоо давуу тал гэх юм бол би өөрөө яг одоо маш мундаг хоёр дасгалжуулагчийн доор удирдлагын дээр волейбол спортыг одоо сурсан. Нэг нь бол Япон одоо Жайкагийн тусламжтай ирсэн манай Япон дасгалжуулагчийн аав нүртэл дасгалжуулагч байсан. Хүүхдэн дасгалжуулагч болоод Монголд одоо 3 жилийн хугацаатай ингээд дасгалжуулагчаар ирж байлаа. Бүр анхныхаа аагаас ахуулаад тийм ээ өнөөдрийн одоо мэргэжлийн тамирчин хүртлээ Япон хүний одоо Японы волейболын соёлыг суралцлаа. За дээрэс нь мөн одоо манай одоо Видажовын уран чимэг гэдэг олон улсын хэмжээний багш, уран чимэг багш маань бол анхлан спортоор ажиллаж байхад би бол бас яг ингэ сурж байсан. Ийм хоёр мундаг одоо хоёр багшийн удирдлагын доор хоёр багшийн зөвлөгөө, хоёр багшийн бүх туулсан амьдралынхаа хамгийн одоо шилдэг тамирчнаа төрүүлэх багш хүн бол тэр шилдэг тамирчнаа төрүүлэх бүхий л ижидийн арга сэтгэл зүй тийм ээ дасгалуудыг өгдөг. Дээрээс нь би өөрөө бас одоо үзсэн, сурсан мөн одоо интернет орчин болоод одоо олон улсын тэмцээн уралдааны бүх юм нээлттэй болчихсон байна. Эндээс суусан бүх юм одоо энэ волейбол спортын сургалт руу чиглүүлж байгаа. За манай сургалтын давуу тал нь хэм бол одоо орчин, байрлал, за мөн одоо бөмбөг хэрэгсэл материалаас ахуулаад, тоног төхөөрөмжөөс ахуулаад бүхий л талаас нь одоо материалын базаа бол хангаж байгаа. За бүх тал одоо энэ сургалт явуулж байгаа ч гэсэн сургалтын дасгалжуулагчдын арга барил гэж бас онцлог зүйл бас байлгүй яг. За энэтэй холбоотой хэм бол манайхаа одоо яг мэдлэг дээр суурилсан байдаг. Зөвхөн одоо дасгал сургуултыг ямар учраас ямар шалтгаанаар яагаад энийг хийх ёстой вэ? Яг юутайгаа холбогдож байна? Яагаад ингэх ёстой вэ гэдэг бүх одоо сургалтынхаа хүмүүстэй тайлбарлаж өгж, ойлгуулж, өөрөө биеэрээ үзүүлж мөн одоо нэг дасгалжуулагч бол энэ 20 гаруй хүнтэй юм уу тийм сургалтын дээр ажиллахад хэцүү байдаг бол манайх 3-4 дасгалжуулагчтай
яг одоо тогтсон цагтаа нэг ч одоо багшгүй бэлтгэл орж байгаагүй, нэг ч одоо бэлтгэл маань бол төлөвлөсөн хугацаанд орж байгаагүй гэдгээр бол манай өнөөдөр хүртэл тогтвортой үйл ажиллагаагаа явуулаад волейбол спортыг нийт одоо сонирхчдын дунд бол түгээн дэлгэрүүлээд явж байна. Таны хувьд бол бас Монгол улсын шгшээ багийн тамирчин тий. Монгол улсын одоо волейбол тий волейболын тамирчид маань ер нь дэлхийн аль төвшөнд явдаг юм бол ер нь одоо дэлхийд волейболоор ноёлж байгаа сүүлийн хэдэн жил ч гэдэм үү те ер нь ихэнх жил ингэ ноёлж байгаа ямар улсууд гомдог өрсөлдөгч нар байна те Азиас ч гэдэм үү дэлхийд ч гэдэм үү те. За яг манай Монгол улсын волейболын хөгжил бол ерөөхдөө бие болдрын хувьд Азиадаа бол дээгүүр орох ч гэсэн сургалтын систем, багаар ажиллах чадвар, манай сургалтын дасгалжуулагчдын ур чадвар, за мөн одоо волейболын холбоо маань одоо бүх багш дасгалжуулагчдыг мэдлэгжүүлэх тийм ээ ур чадварыг ахиулах юм бодлогын төвшин маань ерөөхдөө жоохон дутмаг байгаа гэж би бол харж байгаа. Тийм учраас бид нар өөрт байгаа давуу талаа бол бас гаргаж ирч чадахгүй байна л да. Мөн одоо санхүүгийн эдийн засгийн байдалтай мөн одоо энэ тэмцээн уралдаанд зохион байгуулагдж байгаа спонсорууд мөн үзэгчдийн тооноос хамаарат энэ олон менежмент бие биентэй холбогдсон уялдаа холбоотой ажлууд бол байж байгаа. Энэ бол нэлээд том ажил байгаа. Энэ бүгд нийлжээж одоо тухайн улсын хөгжлийг бол тэр одоо Азийн том тэмцээнүүд байж энэ олон улсын том тэмцээнүүд байж энэ дээр одоо бүх тэмцээнүүдэд оролцож иж ранктэй 90B тогтоодог. За өнөөдөр дэлхийд бол Европын орнууд бол маш өндөр түвшинд явж байгаа. Энэ бол нөгөө бие билдрийн хувьд тийм ээ. Дээрээс нь одоо маш сайхан одоо өндөр хөгжилтэй орн бол бүх юм системчилж гисэн тэмцээн уралдаан нь бол маш одоо өндөр зохион байгуулалттай болдог болчихсон. Тэгээд одоо тэдгээрийн хоорондын тэмцээнүүд бол маш өндөр зэрэгэлтэй явдаг. Манай Монголын Азад бол уг нь одоо хойд Орос маань үж байна. Хятад маань үж байна. Хоёулаа дэлхийд бол бүр топ орондоо ордог. Энэ хоёр орныхон туршлагыг сайхан солилцоод явах юм бол бид нар жишээ нь одоо Азийн орнуудын хурдтай очих боломж бол байгаа гэж би хардаг. Гэхдээ бид нар бол сургалтын систем бүр энэ академичилсэн юм зүйл рүү орохгүй болвол бид нар бүр ерөнхий улс төрлийн багш дасгалжуулагч нараас ахуулаад бүгд нэг системд орохгүй болвол бид нар Азийн хөгжлийг бол өнөөдрийн одоо 5-10 жилээр харахад бол маш хэцүү байгаа. Яг гэвэл одоо Монгол улсын шгшээ багийн тамирчдын техникийн үзүүлэлт, техникийн бие балдрын үзүүлэлт, мөн одоо сэтгэл зүйн байдал, тоглолтынхоо мэдлэгтэй холбоотой асуудлуудаар бол дутмаг зүйлүүд бол харагддаг гэж би боддог. Энэ холбооныхон тэрэг энэ спортыг хөгжүүлж байгаа хүний хувьд. Гэтэ миний ч гэсэн мэдхгүй олон улсад одоо тий маш одоо олон том чухал зүйлүүд байдаг. Сайхан хүртэл би одоо спортыг хөгжүүлэх чиглэлийн Азийн одоо том хуралд суугаад ирсэн. Волейболынхаа холбооны дэмжлэгтэйгээр би зөвшөөрлөө аваад сайхан тэр одоо тэмцээн уралдааныг яаж үзэгч түмэнд яг яаж стандартаар тавих уу, шүүгчдэд яаж туссан одоо технологийн үзүүлэлтүүдийг тийм ээ челленжээр удаашруулж одоо шүүгчийн маргаангүй байх, мөн одоо багийн эздүүдийн урмыг хугалахгүй байх, тамирчдынхаа нэг хөлс нэг туслыг одоо бид нар үнцэнтэйгээр авч үзэх ийм технологийн шийдлүүдийн юмыг бол би сая сургалтанд суугаад ирлээ. Тэгээд манай бас одоо спортыг дэмжих байгууллагууд маань бол энэ тал дээр хамтарч ажиллахаар бол яригдаад байж байгаа. Тэгээд энэхүү спортыг бид нар Аз олон улсын төвшөнд гаргахын тулд бид нар бүр ерөнхий улс төрлийн багш нараас ахуулаад бид нар стандартчлах тэр багшийн баримтлах зүйлүүдээр бол мэрэгшүүлэх шаардлагатай байна гэж харж байгаа. Тэрнээсээ ахуулаад бидний хөгжлийг бол тэр мэн тогтцтой болоод тэр бэлдсэн стандарт маань хэрэгжээд ихсний дараагаас одоо тэр Азийн олон улсын төвшөнд үзэхэд дахиад бид нар яг юун дээрээ болохгүй нэ гэдэг дахиад нэг юм фокус зогсож байгаа, дахиж өөрчлөлт хийх үгүй юу, энэ мань зөв явж гэнэ буруу явж гэнэ гэдгийг л харах маш том боломжтой болох юм. Цэвэр судалгаа л гэсэн үг л дээ. Танай сургалтын төв хаана байдаг юм? Манай сургалтын төв маань бол одоо AMG спорт төв гэдэг Баянбүр дээр нэг байж байна. За мөн одоо Баянгол дүүргийн Гэгээн ерөнхий улс төрлийн хувийн сургууль дээр бол хичээлж байгаа. 2 жил хичээлж байгаа. Нэг одоо төмөр замын цагдаагийн газрын зүүн урталд байрлах Гэгээн сургуультанд дээр. Манай хүүхдүүдийн 8-аас 12 нас, за тэгээд 13-аас 17 нас гэсэн одоо анхан дунд гүнзгий гэсэн шатнууд одоо ажилдаг. Тэр болгон маань бол бэлтгэл нь өөртөө хүүхдүүд маань ур чадвараа ахиулаад явах юм бол өөртөө шууд ангиа дэвших юм боломжтой. Зарим хүүхдүүд маань бол би бол анхан шатны хүүхд гээд орж ирэхдээ маш одоо өөрийгөө дараавхан те маш гоё зөв техниктэй. Гэтэ хичээлэх боломж байна Улаанбаатар хотод хомс байна. За хүүхдүүдийн хичээлийн бус цагаар хичээлэх цагууд маань эсвэл одоо хичээлж байгаад гинт болчих ч юм уу те ийм олон сургалтын төвүүд байж байгаа ч манай дээр бас ирээд өмнө сурж ирсэн хүүхдүүд манаас ирээд бүх одоо аймаг орон нутгаас амралтаараа ирээд сурах юм бүрэн боломжуудыг нээдгээрээ манайх бол бас
доктортой мөн дээрээс нь зөвхөн одоо манай танаа гэдээ ялахаас илүүтэй багц тасгалжуулагч нар өнөөдөр ямар цалинтай байгаа лээ. Бүх одоо биеийн тамирын сургуулиуд нь секс дугуулан ажилуулах ямар цагийн боломжийг биеийн тамирын багш нартай гаргаж өглөө гэд харахаар багш нар маань ажиллах амар нөхцөл болцоо бага байгаа учраас багш нар маань бас одоо манай сургалт руу хүүхдүүдээ тэнтэмээ амралтаараа юм одоо юм боломжийн үйл дээр сургалтанд яваад хамрагдаад тийм ээ бас айх юм сураад ирээрээ гээд бид бүхэн бол бас хамтарч ажиллах юм бүрэн боломжууд бас байдгаа. Тэгээд бас саяхан болсон өсрийн улсын аврал шалруулах тэмцээн дундгой аймагт болсон. За тэрэн дээр бол баг болгонд л одоо манай сургалтанд суусан хүүхдүүд шилтгэн ч гэсэн одоо манай сургалтанд сууж одоо мэрэгжлийн тамирчин болох үүд гарц тактик тий багийн тоглолт тамирчин ямар байх хэвээр багийн сэтгэл зүйн ямар байх хэвээр гэдэг энэ бүхэл талаасаа сургалтанд сайхан суугаад ерөнхийдөө бол эерэг үр дүнтэй одоо тэнд амжилт гаргаад ирсэн хүүхдийн орон нутгийнхын хүртэл манай сургалт ингэж тий олноороо ирж явах жишээтэй одоо нэг шилдэг тамирчин маш үзүү үлгэр дуурайлтай байхад тэрийгэ бид нар байлдан дагуулж үлгэр дуурайлдаг болвол бид нар үндснийхээ хэмжээний тамирчдаар бол маш өндөр зэрэгэлтэй ур чадвартай байх юм бол маш олон дагагч нар маш олон хүмүүс одоо энэ волейбол спортыг шүтэж тий дурлаж чинслээсээ энэ спортод орох юм асуудал бол байж байгаа гэж харагдаж байгаа. Тэгэхээр волейболын спортын хувьд тий Монголд хөгжиж байгаа бусад спортуудыг харьцуулахад тий яагаад волейболыг ер нь сонгох хэрэгтэй юм тий. За хүүхэд байхад бол намайг баг байхад жишээ сакс волейболоор хичээлэх юм бол өндөр болдоо гэж тийм үү тий. Зөвхөн тэр нь тийм утгаар л ер нь хичээлдэг байсан тий. Тэгвэл одоо сүүлийн энэ одоо бас шинжлэх ухааны акс дэвшлэлээр тий бас арай өөр зүйлсүүдийг бас олж гарч одоо харж байгаа болов уу гэж бодож байна тий. Ер нь залуучууд хүүхдүүдэд ер нь ямар боловсролыг бий болгож чадчихна тий. За энд бол яг хоёр талтай ярьж болж байна. Нэг нь бол менежмент талаас нөгөөх нь яг спорт багийн спорт гэдэг талаасаа. За багийн спорт талаасаа авч үзэх юм бол дээхний үед бид нэр бол одоо хувь хүний үзэлтэй багаар ажиллах гэдэг зүйлийг сүүлийн хэдэн жилэл одоо багийн спорт багаар ажиллах гэдэг зүйл бид хамтарч бид гэдэг зүйл амар хүчин авч эхэлж байгаа. Энэ бол бид нар соёл иргэншил маань хөгжиж байгаагийн хэрээр бид болж байгаа гэж ойлгож байгаа. Өмнө нь бол бид биш би одоо тэ спортоор хичээлэх юм бол өндөр болно, спортоор хичээлэх юм бол зөвхөн болно гэдэг байсан бол одоо бид тийм ээ энэ спортоор хичээлснээр волейболын спорт нь бид дотроо волейболын спортоор нь хичээлэх юм бол маш хурдан богино хугацаанд шийдвэр гаргаж сурах, богино хугацаанд одоо тэр ямар нэгэн аливаа ирж байгаа эрсдлүүдийг тооцож сурах ийм одоо оюун логик IQ сэтгэлгээ бий болдог гэдгийг шинжлэх ухаанаар бол гадаадын юм дээр ч гэсэн бас нотлоод харуулж байгаа. За энэ мэн бол юутай холбоотой гэхээр бидний спорт тоглоомынхаа дүрмдээ их холбоотой. Энэ дүрм маань өөрөө агаар дээр явж байгаа бөмбөгийг тооцоолон биеийн одоо хүч тэнцвэр те одоо тэр ирж байгаа хурдан тооцоолсон хариу үйлдэл үзүүлэх мөн дээрээс нь одоо сагсан бөмбөгийн спорт бол хөлбөмбөгийн спортчиг биднэрт цаг хугацаа байхгүй барьж агаад эсвэл хөл дээрээ тогтоож агаад хинд өгөх те одоо хаашаа өгөх ямар тактикаар тоглох уу болохгүй л өөр хувилбарыг ашиглах юм спорт тоглоомд байдаг ч те хөлбөмбөг өөрсөндөө бас хугацаа гарах боломж байдаг те волейболд нь ерөөсөө тийм болцоо байхгүй ерөөсөө бүх юм стратеги тактикийн төвшөнд явагддаг тухайн нөхцөл байдал буруугаар хэрэглээ гэхэд бүх хувилбаруудыг тэр тамирчин эзэмшиж явахгүй л болдгоо. Нэг бол нэг топ тамирчнаар тоглолт дамждаг шүү дээ тийм ээ. Месси эсвэл LeBron James гээд ингээд Кобегоор тоглолт дамжаа явж байхад волейболд бол холбон тоглогчоор дамждаг. Холбон тоглогч бүх шийдвэрийг гаргана. Тоглолтын 80% шийдвэрлэнэ. Холбон тоглогчдэр бөмбөг ирэхгүй байх эрсдэл гарлаа гэхэд л нөгөө одоо бусад тоглогч нар яг холбон тоглогчийн үүрэгт адилхан үүрэг гүйцэтгэхгүй бол тэр тоглолт довтлогоо маань өөрөө эсрэг багаас оноо авах болцоог болж ирдгээрээ манай бүх тоглогчид маань бүх одоо энэ волейбол спортын давуулт, хамгаалт, тэ холболт, довтлогоо бүхий л одоо зүйлүүдийг бол нэг төвшөнд ижлэхэн. За ижлэхэн биш юм а гэхэд бол стандартын дагуу сурах шаардлагатай, мэдлэгтэй болох шаардлагатай болж байна. Тэгжиж багийн тоглолт манай амжилт төр үндэслэгдэж ингэж яваад байгаа юм л та. Тэг яг волейбол спортоор хичээлснээрээ гээд одоо инхээр сая бол сүүлийн сагсан бөмбөгийн спортын менежмент те нөгөө талаас менежмент гэж ярьсан. Манай хүүхд залуучууд маань зурагтаар юу их гарч ийн тийм ээ ямар баг их амжилттай явж ийн дэлхийд Азад гээд инхээр нөгөө би хэлсэнтэй нэг тамирчныг маш их дагаж дуурайдаг гэдэгтэй адилхан сагсан бөмбөгийн спорт хөл бөмбөг сая хүртэл өнөөдөр одоо 100 сая төгрөгийн шагналын сантай гээл те төрүүлсэн баг 100 сая эсвэл одоо сагсан бөмбөгийн тамирчид бол маш их зурагтаар гарч байгаа нь хүүхд залуучууд их гой сонирхолтой мөнгнөөс илүү зүйл байж болно те зурагтаар гарч өөрийгөө харах нөгөө талаараа зурагтаар гарч байгаа юм хүртэл өөртөөхөө тоглолтыг хянах юм боломжтой болж байгаа. Би ингээд энэ дээр алдаа гаргацсан байж тээ гэд. Ингээр хүүхдүүд бодит байдал руугаа ингээд сагсан бөмбөг рүү ороод бас явж гэн. Манай волейбол спорт маань өнөөдөр бас нэлээд бас
бодлоготой анхаарч ажиллахгүй бол бид бас болохоо хэлж байна. Тэ гэхдээ Монгол улсын хэмжээнд одоо хөдөө орон нутаг маань бол тийлэнхээрээ волейбол спортоор хичээлж амьсгалж байгаа хүүхэд залуучуудын өнөөдөр 1000 гаруй одоо хүүхдүүд тийм ээ 400-500 багийн одоо ийм багууд цугларддаг түүхэн ийм амжилттай спорт явж байгаа багаас нь багаас одоо жишээлбэл одоо ингээл волейбол спорт маш их төвөнд дэлгэрсэн, маш их үзэгчтэй, маш их одоо хүн оролцдогоороо манай дэлхийн одоо топ спортуудын нэгд бол манай волейбол спорт мордог. Тэгээ мөн олимпийн төрөлдөө гэхэд бол маш их төрлүүд, хамгийн их төрлүүд ордог. Хийсний волейбол, суугаа волейбол, усны волейбол, тийм ээ, заалны волейбол гэдэг ийм 4-5 төрөл нь одоо жишээ нь олимпийн төрөлд байдгаараа маш их олон хүнийг тоглуулдаг. Сагсан мөн бүхэд одоо л 3-3 олимпийн төрөлд орох уу гэж явж байгаа тийм. Энэ маань өөрөө бас их волейбол спортыг маш их дэлхийн нийтээр тоглодог шүү. Волейбол спорт маань сайн сурчлаад ингэх юм бол маш их тоглодог хүмүүс их байгаа. Аж ахуйн нэгж байгууллагууд бол бүгд волейболын тэмцээн хийдэг. Сакс бас хийдгүү байгууллага байна. Манайх өөрсдөө MG спорт гэдэг одоо медаль төрөх зам спорт менежментийн байгууллага маань өөрөө бас байгууллагын үйлчлэгнүүдэд тэмцээн уралдааны зохион байгуулах олон үйл ажиллагаа ингээ явуулж байгаа. Ингээ харахад бол бүх байгууллага волейболын тэмцээн хийж. Тэгээ волейболын төрөл дээр чадахгүй хүн байхгүй. Тэгэл ерөөсөө бүгд л ороод тоглоод явж байгаа нь бол надад их сайхан санагддаг. Өнөөдөр одоо энэ ширээн дээр олон төрлийн бөмбөгнүүд байна л да. Mikasa гэдэг брэнд явах шин тийм. Бөмбөгнүүдийг танилцуулаач бүгд л өөрөөр арьсан гадаргуун ч гэсэн тийм. Ер нь бүгдээрээ л өөр байх шиг байна л да. Хэлбэрдэг. За Mikasa брэнд бол дэлхийн 1 номерын брэнд. За тэр дундаа бол волейбол спортын бүх чиглэл бүр дээр бол маш их одоо судалгааны үндсэн дээр хүүхдэд тийм ээ. Волейбол спортын дөрмөн өөрөө одоо алгаараа авч болохгүй зөвхөн одоо шуу тийм ээ. Дээрээс нь одоо маш хүчтэй ирдэг, энэ тэндээс ирдэг болохоор одоо бөмбөгний материал дээр их сайн одоо анхаарч дэлхийн 1 номер болсон байдгийн гол зүйл нь бол ямар ч хүн бэртэх хэсгүү бага насны хүүхэд ийм бөмбөгөөр тоглох ёстой, ийм жинтэй, ийм гаранттай, ийм одоо тэг хэмжээтэй гэж ийм байдгаараа онцлогтой. Одоо манай энэ жишээл энэ бөмбөгнүүд маань бол одоо мини волейболын хүүхдүүдийг ингээд үзэх юм бол бүгдээрээ хөөсөн материалтай, хүүхдийн гарыг ерөөсөө өвдөхгүй, тэр волейболыг өөрийнх нь харж бодож байгаагаар өнцгөрөө тоглоод ихэд сураагүй хүүхдүүд буруу техник эзэмшдэг. Тэгэхэд л одоо гарын гэмтээчгүй байх жишээ нь. Хүүхдүүд олон давтамжтай энэ спортыг сурдаг, бас их сайн оролдож сурдаг спорт учраас гарыг нь чилээх айгуу те гарыг нь хорсгох юм мэдрэж төрөх юм бол хүүхэд тиймээс өвдөлтийг тархиндаа мэдэрхүү тэр бөмбөгийг л ерөөсөө удирдахад гар өвдөхгүй байхад хүүхэд юу руу анхаарах вэ тийм ээ бөмбөг рүү анхаарна. Энэ бүрчлээ ахуулаад насаар нь заагаал энэ бол жишээ нь одоо манай сурагчид нар сургуулийн төвшөнд ингээд явдаг. Олон улсад бол ерөөсөө бүх энэ бөмбөгийг бол яг сургалтын төвшөнд ашиглах сургуулийн хүүхдүүд тийм ээ бие тамирын орохдоо бөмбөгийг ашиглах хэрэгтэй гэж хэлдэг бол энэ бөмбөг маань бүгдээрээ мэдж байгаа бах. Одоо л Mikasa гэж болохоос Gala гэдэг одоо манай дээхний үеийн тийм ээ 70 80 50 60 20-д оны үед бол манай энэ Gala бөмбөг ч юм бол дэлхийд тэр гацхан цагаан бөмбөгтэй байдаг гэсэн. Одоо энэ цагаан бөмбөг маань бол одоо сүүлдээ эргэлт хуурд те тамирчны үзүүлэлт чадрууд нэмэгдэхийн ирээр юм алаглаж эхэлсэн байдгийн. Ингээд үе шат дараалтаа сургалтын ингээд одоо таны барьж байгаа бөмбөг бол өнөөдрийн яг дэлхийн хэмжээний олимпийн хэмжээнд тоглож байгаа ийм бөмбөгнүүд байж байгаа. Тэгээд одоо манай энэ алтан бөмбөг гэдэг одоо миний гарт байж байгаа энэ бөмбөг бол дэлхийн одоо хамгийн одоо топ тамирчид тийм ээ одоо энэ волейбол спортын бэлэг тэмдэг болсон одоо шагнал урамшуулал мөн одоо шилдэг тамирчидаа одоо ингэж дурсгаж өгдөг ийм дурсгалын ийм бөмбөг байж байгаа. За мөн одоо сүүлдээ энэ цагаан бөмбөг маань түүх илэрхийлээд одоо ерөнхийлөгчийн гарын үсэг тийм ээ захирлууд удирдлагууд одоо өөрийнхөө бэлэг тэмдэг болсон гарын үсгээ зураад бас дурсгал зүйлд ашигладаг ийм хоёр түүхэн ийм бөмбөгнүүдтэй байдаг. За эдгээр маань бол тоглолтод зориулсан мөн сургалтад зориулсан ийм ач холбогдолтой. За энэ бөмбөгнүүдийг яагаад би ингэж хэлж байна вэ гэхээр Монголд нөгөө манай стандарт гэдэг зүйл маань алдагдчихсан. Бөмбөг л байвал болоо гэж боддог болчихсон. Манай одоо биеийн тамирын спортын заалнуудын маань стандарт бол маш аюултай парнууд нь ил байж идэг. Эсвэл үзүүртэй юмнууд маш их байж идэг. Маш их тоос шороотой байж идэг тийм ээ. Тэгээ тийм учраас бидэд бол чанартай бөмбөгийг яг албан ёсны бүр дэлхийн 1 номерын брендийн Японы одоо бид нар компанитайгаа харилцаад өнөөдөр Монгол дахь албан ёсны төлөөлөгч, борлуулагч нь болоод явж байгаад бол би төлөв их баяртай байгаа. Маш их олон бөмбөг худалдаж авж байгаа те урдаас оруулж ирж байгаа бөмбөгнүүдийн маань одоо цавуулаг байдал, хоорондын наалттай, оёдол тийм ээ. Дээрээс нь материалынхаа илэгдэл хоригдлыг ингээд шалгахад үзэхэд бол дэлхийн 1 номерын брэнд бол энэ дээр маш их анхаардаг учраас
бидний худалдан авж байгаа бөмбөг маань өөрөө маш олон жил илэгдэх тий олон жил идэх юм боломжийг бол манай би энийг авчирж өгч гинэ л гэж би бол сайн ойлгох зөв бах гэж бодож байна. Тэрнээсээ одоо бөмбөгний борлуулалт хийж байгаа биш. Бид маш сайн чанарын бөмбөгөөр бэлтгэл сургалтаа их боломж бүрдлээ. Дээрээс нь биднэрт ерөөсөө ингэ сургалтын юуны гэж бөмбөг байдгүй зүгээр хятадаас орж иж байгаа бөмбөгүүд нь жижигхэн том гэсэн юм бөмбөгнүүд байдаг. За маш өндөр үнэтэй бас зарагдаж байна. Монголд одоо энэ бүх спорт барганы дэлгүүдээр. Тэгэхээр манайх албан ёсны борлуулагч болснараа маш одоо хямдхан үнээр тийм ээ зах зээлийн үнээс доогуур за дээрэс нь маш олон сонголтуудтай. За дээрэс нь Микасагийн албан ёсны борлуулагч бид болснараа маш олон аксессуарууд бөмбөгний хэрэгсэл, тор, бөмбөг, антин тийм ээ дээрэс нь Микаса брэнд маань өөрөө маш олон хувцсны тоглолтын үйлдвэрүүдийг бол эзэмшиж явдаг байж байгаа. Тэр бүгд маань бол Монголд орж ирж байгаа нь бол манай одоо эдийн засаг зах зээлийг бол манай Япон улс маань хүлээн зөвшөөрч Азийн хэдхэн орнуудын нэг болж чадсандаа бол баяртай байгаа. Энэ том ажлыг манай болиолчд бол бүгд сайхан баяртай хүлээж авч байна гэж бол ойлгож байгаа. Энэ дээр бол ерөөсөө ямар ч тийм одоо саад бэрхшээл байхгүй тийм ээ. Бүгд бөмбөгтэй боллоо. Би зөвхөн одоо бөмбөгний баяраа хийх цаг болсон. Энэ бөмбөгнийхээ нээлтийг энэ 5 жилийнхаа ойд зориулаад мөн одоо энэ бөмбөгнүүдийг оруулж ирж байгаа хөрөнгө оруулагчид маань одоо маш сайхан зөв зөвлөлөө хөрөнгө оруулж ийн гэж ойлгож байна. Тэр одоо хүмүүстэй бас өнөөдөр энэ завшааныг ажиллаад баярлалаа их зүйтэй ах тийм ээ. Тэр волейболын одоо энэ бөмбөгтэй анх танилцж байхад тэгээд яг нэг Оросынх ч юм уу тийм нэг боронгийн юм бор ойдолтой бөмбөг. Тэгэл тэр чинь ингээл цохихоор ингээл гар өвдөөл дөнгөж нөөник 4 5 дахь ангийн нөө би тэмрэлт дээр одоо орж эхэлж байгаа. Тэгэл хашраал тий. Хэрэл эвгүй юм байна гээл. Тэгэл нэг хаяа нэг найз нөхдрөө олуулаа ингээл тойр зогсож байгаа билбол гэж харилцах ч юм уу тий. Ер нь ихэнхдээ ингэж л авахгүй бол доороос ингэж авах юм бол ер нь жоохон гар өвддөг байсан. Тэгвэл эдгээр бол яг зориултын бөмбөгнүүд болж таарч шүү дээ тий. Бөмбөгтэй холбоотой нэг хэд хэдэн тоо баримтууд хэлэхэд бол ерөнхийдөө 1900 1800-аад онууд волейбол спорт 90-аад оны үед хөгжсөн байдгийн. Тэгээд Монголд бол одоо яг Оросын холбооны улсаас Монголын одоо залуучуудын байгууллагын хэдэн ах нар маань те 20-аад оны үед 1920-аад оны үед энэ хоёр одоо хоёулаа хоёр бөмбөг тэгээд нэг тортой орж ирсэн байдаг. Энэ спортыг ингэж тоглоорой гэдэг Монголд орсон түүхэн үүдгийн. За бөмбөг гэхээр одоо энэ волейбол спортын үүсэл нь өөрөө их сонирхолтой. Сагсан бөмбөг төрүүлж хөгжөөд сагсан бөмбөгөөр ингээд дамжуулаад хоорондоо дамжиж тоглож байгаа. Нөгөөх нь бас нэг ур чадваргүй тоглогч байжгаад нөгөө хүн тоглогч бөмбөгийг булаах гэдэг чинь сандраад ингээд нөгөө хүндээ өгөх гэж байгаад өгсөн чинь тэрийг нэг хүн үзэж байсан хүн анх санаа авсан байдаг. Энийг бүгдээрээ барихгүйгээр нэг тор давуулж тоглоод байдаг. Сагс руу хийж байгаа бол бид нэг тор давуулж ингэж гоё харилцаж бөмбөгийг газар унгахгүйгээр тоглоё гэдэг анх санааг бол гаргаж ирсэн. Ингээд волейбол спортын анх дөрмөн те ингээл маш олон ингээд өөрчлөлтүүд шинжилтийг хийгээд өнөөдөр бол одоо аягүй сайхан дөрмтэй маш олныг хамруулах дөрмөдөө бол одоо 3 дамжуулах хэрэгтэй. Дээтэл нь за 3 дамжуулахдаа хамгийн сүүлийн бөмбөгийг маш их уран давталгаа хийх боломжоор өрдөөсөн дөрмөдөө эргээд тэр бөмбөгийг хаах гээл тэгэл хаалтнаар авах гэх. Тэгээ энэ спортыг сурахад бол маш их одоо олон гой гой зүйлүүд байдаг. Тэгээ тэр энэ спортыг сурж байгаад хүмүүсийн хувьд бол маш их төвчээртэй маш их мэдрэмжтэй, ахвал цамбай, сэргэлэн одоо маш хурдан шийдвэр гаргах. Хэрвээ тийм чадахгүй бол тийг үсэж байгаа бол энэ спортоор хичээлээрэй гэж хэлмээр байна. Тэгээ бөмбөг манай одоо волейболчдын хувьд энэ спортоор амьдрсныхаа хувьд бол өнөөдөр бүгдээрээ ажлын байртай хамт олонныхоо дунд нэр хүндтэй энийг бол сайхан шүтэж тийм ээ. Бүхийнхэн яагаад өнөөдөр жудо, кимоно дэвжээ дээр ёсолж бүх хийдэг юм. Тийм ээ. Бид нар бол бөмбөгөө хайрлаж явах хэрэгтэй. Энэ маань бол одоо олон хүний тэр тусмаа одоо ганцхан хүний спортч бүгд энийг тоглодог учраас энэ бөмбөгнийхээ төлөө энэ бөмбөгөөр бид нар хамтдаа одоо газар унгахгүй төлөө багаар ажиллах чадвар, эв нэгдэл энд одоо хамт олонны уур амьсгал түүний ар гэр тийм ээ сайхан сэтгэл ханамж авах мөн дээрээс энэ спортыг тоглоод ороод ирэхэд одоо сагсан бөмбөгийн спортч, хөл бөмбөгийн спортч гинтлээ гэдээ ороод ирэх хүнийтэй маш бага. Өсрээд нэг жоохон буруу ахын бол хумсаа тий эвгүй болох хурууга одоо эвгүй болох ийм л жоох асуудлууд байдаг бол сагсан бөмбөгт тийм ээ тохиодуулаад буугаад бүгд бөмбөгний төлөө яваад бие бинийгаа заслаа хийж байгаа л мөргөлдөөл тийм ээ манай спортч юм бол ерөөсөө яг 2 торны наан цаана зөвхөн өөртөөсөө шалтгаалах зөвхөн баг ойлголцоогоос бол шалтгаалах ялагдлууд бий болдог. За мөн тэгээд дээрэс нь ур чадвартай тоглогч нар яг адилхан хэмжээнд байж би лаг гэдээ ерөөсөө бусдад анхаарахгүй байх үндэслэл байхгүй юм дөрөнтэй спорт учраас
бүгдээрээ сайн бол муу нь бол сайныгаа те ингэж хүндэж ойлгож тэдрээгээ өшөө илүү сайн тоглолтыг гаргахын тулд миний оролцоо юу вэ гэдэг ийм стратегийн тоглолтууд энэ бөмбөгийн дотор явж идэг учраас би одоо энэхүү сайхан спортыг өнөөдөр бүр одоо албан ёсныхан те бүр стандартчлах гад дээрэс нь одоо энэ өөрийнхөө хэмжээнд мэдсэн зүйлээ сургалт болгоод дээрэс нь одоо сурч чадахгүй байгаа хүүхдүүдэд онлайн хичээл заагаад өнөөдөр бид нээс телевизээр волейболын сургалт хичээлүүдийг явуулдаг бүх одоо деталь зааж явуулдаг гэж байгаа. Одоо манай энэ волейболын сургалт маань өөрөө медаль төрөх зам гэдэг юм нэртэй. Медаль төрөх зам гэдэг бол ямар ч хүн ойлгомжтой медаль төрөх зам тийм амархан байдгүй. Дээрээс нь багц дасгалжуулагчийн оролцоо, эцэг эхийн оролцоо энэ хүүхдийг зөв төлөвшөж зөв суурийг маш зөв тавихын тулд манай медаль төрөх замын гол одоо утга учир оршиж байгаа. Бид нар медаль авж байгаа тамирчид дээр ажиллахаас илүүтэй медальд хүрэх гэж байгаа хүүхдүүд нь зөвл сурах юм бол тэр медаль бол бидний гарт баг ирлээ л гэсэн үг. Өнөөдөр манай сургалтанд сурж байгаа олон төрлийн заалтаа заалгүй хүүхдүүд одоо биеийн тамирын багш нар муухай хайштай энд ирэхээр багш нар нэг сайхан харилцаатай эсвэл бол аяйгүй олон бөмбөгтэй маш цэвэрхэн дээрэс нь одоо аяйгүй гоё орчинд дээрэс нь сургалтууд амар гоё одоо ингээд тест дараалалтай дээрээс нь сургалтаа бидний одоо хүсэж байгаа аймаг маш их гоё зөв тайлбарлаж ойлгуулж ингэж өгдөөр их гоё даваа талтай байдаг учраас би өөрийнхөө сургуульд явдаггүй гэдэг. Тэгээ нөгөө сургуулиуд зарим багш нар чи тэр сургууль руугаа яваараа гэдэг жишээ сургуулийн тэмцээнд нь оруулахгүй байх чинь саад бэрхшээлүүд бол гардаг. Гэтэ манай сургууль нь өөрөө баг барьдаггүй. Баг барих юм бол нөгөө хүүхдийн сэтгэхүйд эдний багийг хожино гэдэг нөгөө дайснаа бэлдэж байгаа юм шиг болдог. Гэтэ манай сургуулийн төв бол юу хүн болгонд нээлттэй шүү. Бүгдээрээ ирээд эцэг эхчүүд маань ч гэсэн өөрийн спортоор хичээлээ хүүхдтэйгээ хамт ирээд тэр цагийг зөв өнгөрүүлээ те хүүхдтэйгээ хамт ингээ бөмбөг шийдэж өгөөд туслаад энэ спортыг мэдрээд явах юм бас боломж байдаг. Манай эцэг эхчүүд маань сургалтынхаа үеэр өөртөө ирээд хүүхдүүдэд хараад яаж өөрчлөгдөж байгааг хараад өөрөө чадахгүй нэ хүүхдэд чадахгүй болохоор бас тэр загнаж гээд байдаг байхгүй. Тэгээ тэр хүүхдүүд маань өөрөө эцэгт би хэлдэг та ингээд хүүхдэд загнаж болохгүй. Тэгээ өнөөдөр ч бид нар арай өөр нийгэмд байж гин хүүхдийн сурах систем нь арай өөр болсон. Шаал бол өөр болчихсон. Та харин өөрөө энэ спортоор миний хэлж байгаа хийгээд үзэх юм бол хүүхд чинь тийм ээ танаас одоо бие балдар хүмүүжил ойлголтын хувьд тийм ээ ямар хуу байгаа вэ? Та ойлгосон мөртлөө хийхэд ямар өөр байдаг гэдэг бээрээ үзэх хэрэгтэй гэсэн. Тэгэл нөгөө нэрээ бид нар чи хүүхдээ ингэж загнах юм бол дээрс нь стресс нэмэх юм байна. Хүүхдээ бүр айл болох л дэмжээд аймаар юм байна. Бүр бөмбөг авчиг гэж юм чи. Ер нь бол хүүхд сурж байгаа хүн болгон бүгдээрээ бөмбөгтэй байх хэрэгтэй. Нэг хүн бүр нэг бөмбөгтэй байж иж бид нар одоо хоёр хүүхдтэй байх юм бол хоёр хүүхд хоорондоо ингэж байх юм бол ганцаарчилж бэлтгэл хийх, ганцаархнаа энэ бөмбөгтэй харьцах, энэ бөмбөгийг ойлгох, энэ бөмбөг яагаад ийшээ яваад байна, хаанаас болоод ингэж байна гэж сургалтаа үзэл өөрөө давтаж үзэл ингээ ганцаарчилж ажиллах бол маш их шаардлагатай. Хүүхдүүд одоо өнөөдөр шилдэг тамирчин болыг бол маш ойрхон байна. Тэд нар ганцаараа хувийн бэлтгэл хийж өөрөө энэ спортыг судалж нарийн аргыг судлах хэрэгтэй байна. Үүний нэг зэрэгцээ бол бид нар бас хэл усны мэдлэгтэй болох хэрэгтэй. Тэгээд одоо хүн болгон манаас одоо англи хэл сурах гэдэг явах цагийг бид хэмнээд өөрийнхөө дуу хоолойгоор өөрийнхөө сурсан мэдлэгтэй зүйлийг те олон улсад миний ярьж байгаа зүйлийг англи хэл сураад сонсоход натаа адилхан л бас зүйлийг ярина. Гэтэ Монголын хөрсөн дээр буусан Монгол хүүхдийн зам төлөв тохирсон сургалтын системүүдийг явуулдгаараа манай сургалтын онцлог бас байж байгаа. Тэр бидний одоо ярилцах минут маань бас дуусч байна л да. Тэгэхээр төгсөлд нь миний асууж амжаагүй зүйл байвал та бас үзэгчтэй хуваалцсан шүү дээ. За 2019 он одоо тунтахгүй болох гэж байна. Гарч байна. Тэгээд нийт одоо волейбол сонирхогч болон нийт одоо монголчуудаа нийт волейбол спортыг үе үеийг өнөөдрийг хүртэл авч явсан нийт ахмад волейболчдоо мөн одоо дээрэс нь одоо зааж сургасан бүх багш дасгалжуулагч нарт энэ спортыг өнөөдрийг хүртэл хөрөнгө оруулж байгаа бүх одоо бизнесийн байгууллагууд, аж ахуйн нэгж байгууллагууд одоо мөн волейболчдоо бүгдээрэнд нь шинэ оны мэд хүргэе. Тэг волейбол спорт бол өшөө илүү сайхан болж байна, хөгжиж байна. Манай хоёр холбоо маань хоёулаа л одоо өөрсдийнхээ чиглэлээр хамтрах үедээ хамтраад одоо өөрсдийнхээ чиглэл бодлогыг бариад ингээд сайхан ажиллаж байна. Тэг 2019 он бол волейбол спортоор амьсгалсан жил болох гэж бодож байна. Мөн одоо дэлхийн нэг номерын брэнд Mikasa брэнд маань Монголд орж ирсэн сайхан баярт үйл бол явж байна. За мөн дээрэс нь Итүүгэн групп одоо Royal Academy багууд өнөөдөр шинээр одоо нэг гэрүүл болж одоо волейбол спортод шинэ баг байгуулж байгаа. Манай Сэлэнгээ захирал мөн одоо Нямзаг захиралтай бас баярлсан талархлаа илэрхийлээ. Энэ бол нэг баг байгуулна гэдэг бол маш том зүйлийн тухай ярьж байгаа. Дээрэс нь энэ баг маань одоо нэг байгуулсан бол бүр амжилтаа одоо гаргаад те амжилт ялагдах бүх цаг үед одоо хамтдаа байхаар ийм сайхан гэр бүлд орж ирж байгаад бол
бүгдээрэнд бас амжилт хүсээд одоо волейбол спортын одоо залгамж халаа болсон залуучууд өнөр маань энэ спортоо зөв сайхан сураад зөв сайхан төлөвшөөд эрүүл сайхан байгаасаа гэж хүсье да. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт Монголын волейболын холбооны залуучуудын холбооны тэргүүн медаль хүргэх зам компанийн захирал Отгон Баяр маань хүрэлцээрж одоо волейболын спортын талаар маш сонирхолтой ярилцлага болон за энэ Mikasa брендийн одоо бөмбөгнүүдийг бас танилцууллаа. Гэт таны ажил үйлсэд ч гэсэн мөн адилаа бас өндөр амжилтыг хүсээрээ. За баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчдээ авахынд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.